Сонин фактууд суугийнхаа анхны бичлэгээр бид авраг биетэй бодит хүмүүсийн талаар ярьсан бас. Өнөөдөр ижил төрөл зүйлээсээ хамгийн том биетэй амьтдын талаар ярих болсон. Дэлхийн хамгийн том бухаар Донетта гэдэг нэртэй бух шалгарч байжээ. Энэ бух бараг л 2 тонн жинтэй байсан бөгөөд 20 дугаар зууны дунд үед Швейцарт амьдарч байв. Тэр яг нарийнда бос 1 тонн 740 кг жин татаж, сэрвэний өндөр нь 190 см-ч хүрч байсан гэдэг. Хамгийн том матар. Энэ зураг дээрх матар 6 м урттай бөгөөд хүн барьж идээд амтчихсан зэрлэг амтан байжээ. Уг матрыг 2002 онд Бурунди улсад агнасан юм. Энэ матрын зурагс байгаа болохоос зураггүй хамгийн том матар зүүн энэтхээс баригдаж байсан 7 м урттай матар байсан гэжээ. Харин хамгийн том сарсан багваханы далавчаа дэлгэсэн урт нь 1 м 80 см, биеийнх нь урт нь 40 см ч хүрч байсан нь албан ёсоор бүртгэгдсэн хамгийн том тохиолдол дэгддэг байна. Шүн ийм сарсан багвахтай мөргөлдүүл сайнаа үзгүй завтай. Хамгийн том могоогоор ногоон анаконда могоо шалгарсан байдаг. Энэ авраг могоон урт нь 10 м орчим болдгоос 220 кг жин татдаг гэжээ. Одоо цагт байгаа хамгийн том могоо бус Нью-Йоркийн зоосогны хүрээсэнд байгаа могоо бөгөөд урт нь 9 орчим метр бус жин нь 130 кг татдаг гин шүү. Харин түүхэнд байсан хамгийн том анаконда 11 м 43 см хүрч байсан бөгөөд түүнийг 1944 онд Колумбийн ширэнгөөд газрын тосны илэрч цааж байсан геологч хэмжиж байжээ. Хамгийн том биетэй адуу. Түүхэнд хамгийн том биетэй адуу бол Самсон нэртэй азар байлаа. Түүний сэрвэний өндөр нь 2 м 20 см хүрч байсан гэхлээр ямар авраг адуу байсан бэ гэдгийг харагдаж байна. Уг авраг адууны жин 1 тонн 520 кг хүрч байв. Одоо үед мэдээд Самсон өгсөн ч нэг ч адуу түүнээс том биетэй гэж бүртгэгдээгүй. Самсон адуу хамгийн том гэсэн цосоо одоо болж хадгалсаар л байгаа юм. Одоо харин хамгийн том туусаны талаар ярилцгаая. Энэ бол 4 настай Раш гэдэг нэртэй Их Британийн Сассекст амьдардаг туусаа юм. Туусаны эзэн Паусагийн хэлснээр туусаа нь одоо 22 кг 66 г хүрч байгаа бол урт нь 1 м гарan гэжээ. Хөөрхөн бүдүүн амт байгаа биз. Хамгийн том алз зөвхөн хөлдүүдийн уртаас гадна биеийн хэмжээгээрч хамгийн том алз бол Терафоза блонди гэдэг алз юм. Энэ авраг алз мэхий бах мэхий гөрвөл хулган жижигхэн хэмжээтэй могоогч идчихдэг байна. Уг алзны хамгийн том нь 1965 онд Венесуэл улсад бүртгэгдэж байсан нь хүлээн дэлгэсэн урт нь 28 см үрж байлаа. Хальшман авраг загас. Хамгийн том авраг загасны төрөл зүйл бол хальшман авраг загас юм. Энэ төрөлдөө хамгийн том хальшман авраг загасны бодгаалын рекорд бол 14 м төрч байсан гэдэгч үүнээс том загаснууд бүртгэгдсэн гэх мэдээллүүд нэг биш гарч байдаг. Зарим нь бүр 20 м-с ч урт байсан гэдэг мэдээллүүд байдаг гэжээ. Жишээ нь 2002 онд Тайваны ойролцоох уснаас 34 тонн жинтэй 20 м-ийн урттай хальшман авраг загас барьсан гэдэгч энэ нь албан ёсоор огт батлагдаагүй мэдээлэл юм. Одоо харин хамгийн том баавганы талаар ярилцгаая. Түүхэнд бүртгэгдсэн хамгийн том баав бол Гризли баавган төрлийн бодгаас байсан бөгөөд олон ч хүн эзэн гэгдэж байсан түүнийг 2009 онд Аляскт буутсан байна. Энэ ямархуу авраг баавга байсан бэ гэдгийг танд илүү ойлгомжтой байхаар хэлэхэд баавга 4 хөлөө зогсож байхад дундаж өндөртэй эрэгтэй хүнтэй ижил өндөртэй байсан бол харин хойд 2 хөл дээрээ боцоо зогсоход 2 давхрын цонх руу амархан шагаад чадхаар л унаг баавга байсан гэдэг. Дараагийн ярих авраг амтан бол далайн залхаг буюу jellyfish юм. Дэлхий дээрх бүх далайн залхагын төрлүүдээс хамгийн том төрөл нь Арктикийн авраг далайн залхаг гэжээ. Энэ төрлийн Атлантын далайн баруун умард хэсэгт голцоод харсан байдаг. Энэ төрлийн далайн залхагын нэг нь Массачусетсын ирэг дээр хаягдсан байсан нь 2 м 28 см өргөнтэй байсан бол тэмдэглүүлэх нь урт нь 36 м хүрч байсан нь түүнийг хүмүүст бүртгэгдсэн хамгийн том далайн залхаг хэмээн нэрлэхэд хүргэсэн юм. Хамгийн том мөр. Мөрний овгийнхноос хамгийн том төрөл бол Лайгер буюу Арслан бар хоёрын эрлий замтанд хэлдэг байна. Энэ эрлий замтан хүн зориудаар гаргаж авдаг бөгөөд байгаль дээр Арслан бар хоёр бараг таардгүй тус ингэж үүсэх нөхцөл байдаггүй гэжээ. Лайгер дундаа хамгийн том нь Майамид амьдарч байсан Hercules гэдэг нэртэй Лайгер бүртгэгдсэн байдаг. Тэр 400 гаруй кг жинтэйгээс гадна хойд 2 хөл дээрээ боцоод зогсоход өндөр нь 3 м 70 см хүрч байлаа. Хамгийн том цохорхой. Хамгийн том цохорхон төрөлд Titan beetle буюу Титан цох ордог байна. Эдгээр цохны хамгийн том нь
тэд гэж бүртгэгдсэн мэдээлэл байдаггүй бөгөөд зарим их сурвалжуудад хамгийн том цох 17 см урттай байсан гэдэг бол зарим нь бүр 21-22 см ч хүрч байсан гэх мэдээлэлүүд олддог. Гэхдээ ер нь энэ төрлийн цохны урт нь 130 мм буюу 13 см хүрдэг бол 15 см-ийн урттайнууд маш зүүн таардаг гэжээ. Одоо харин хамгийн том яст машины талаар ярьцгаая. Хамгийн том яст машиг далайн яст машин төрж гэж үздэг ба урт нь 2.5 м, жинэм 600 кг хүрч болдог гэх мэдээлэл бий. Гэхдээ хамгийн том яст машин 916 кг буюу бараг тонн жинтэй баригдаж байсан гэдэг ба Гиннесийн номонд тэмдэглэгдэж байжээ. Хамгийн том шоу. Хэрвээ далавчны дэлгэсэн уртаас гадна биеийн массыг харгалзан үзэх юм бол хамгийн том шоугаар нүмерэг тасыг нэрлэж байна. Тэдний биеийн үрт 120 см хүрдэг бол жин нь 14 кг татдаг байна. Харин зарим бодгоосуудын далавчаад дэлгэсэн урт нь 310 см ч хүрч байжээ. Хамгийн том зэрлэг гахаа. 2011 онд 11 настай Джеймс Хүүгийн Аз тарьж тэр автагаанд явхдаа хамгийн том зэрлэг гахаг агнсан байна. Хүүгийн бууцсан гахаа өөр дөмөн бүртгэгдэж байгаагүй хамгийн том гахаа болж таарсан юм. Энэ сут амьтны урт нь 3.5 м хүрч байсан бол 500 орчим кг татаж байлаа. Хамгийн том нохой. За хүний үнэн чанд гэгддэг нохой хамгийн том нь ямар байдаг вэ гэдэг талаар яриад энэ бичлэгээр дуусгая. Гиннесийн дэвд амжилтыг тогтоож байсан хамгийн том нохой бол Англи мастиф үйлдвэрийн Zobra гэдэг дуудлагатай нохой юм. Энэ нохойн урт нь хамрын үзүүрээс сүүжний үзүүр хүртлэх 2 м 51 см бол 155 кг жинтэй байсан гэж 1987 онд бүртгэгдсэн байна. Харин хамгийн өндөр нохойн сэрвэний өндөр 11 см хүрч байсан ба Zeus гэх дуудлагатай Герман дог үйлдвэрийн нохой юм. Энэ удаа хүргэсэн хамгийн юр бусын том амьтдын талаар бичлэг төгсөж байна. Хамгийн том биетэй хүмүүсийн талаар үзмээр байгаас энэ бичлэгийн өмнө орсон гайхалтай авраг биетэй хүмүүсийн талаар бичлэгийг үзээрэй. Улам олон сонирхолтой мэдээлэлүүдтэй бичлэг байнга үзмээр байвал сувгаа захиалаад бичлэгт маань лайк дараарай.